За сайн байцгаана уу? Бичлэг үзэх хүчээ мэндийг хүргэе. За өнөөдөр 19-р зүйлээсээ эхлээд 21-р зүйл хүртэл уншаад ингээд судар маань дүүрч байгаа. За судраа эхэлцгээе. Бас нэгэн их хааны мэргэн зурхаач шинжээч хоёр түшмэл байв. Зурхаач ийм бодов. Би өнгөрсөн ба ирээдүй хийгээд идүүгээ дэх хамаг үлийг мэдэж чаддаг байтал гагцгүй гадаад ил өнгөөр шинжиж тааж хэлэх энэ түшмэл бит хоёрыг манай хаан адилхан санаж асрах ямар хэрэг байна? Шинжээч түшмэлийг үгүй болгосгоё гэж хорт санаа төрж хараал хатуу тарин бумбын цусан сор усан сорыг илгээвэл тэр шинжээч учроо рогтлогчийг ядан болгон шүтсэн тул үл чадагдав. Зурхайч идүүгээ энэ биеийг чинь эс чадвал чиний үр төлийг чинь дасал сугая гэж бодов. Хойно үн болсон нэгэн цагт шинжээж хоёр хүүтэй ин хэлв. Надад өгөхийн яр ирэв. Зурхайч түшмэл миний үр үндсийг дасал муу хэмээн зансныг би мэдэв. Тэр зурхайч их хааны шажин төр хамаг үлийг захирах сайн түшмэл тул нэгэнд сансандаа хүрмээ. Миний энэ үгийг сонсоод түүнд хор буу сана. Тэр түшмэлийн буян их тул хэрвээ хор санвал та хоёрын буян урдаар барагдмуу. Ямарваа үйл явдал болбол өөр бусад хамаг амьтны дусын тулд очроо рогтлогчийг ядан болгон шүтэж уншвал хоёр тус бүтээд хоёр чуулган төгсөх болно хэмээн номлосон байдаг. Тиймийн тул сүсэг биширлээ улам хичээ гэж захиад төрөл өгөөдөв. Хойно нэгэн цагт хааны хөөсөлд олон хүнд халуун өвчин болсонд отч нар түүнд могоон зүрх нэрт зандангаас өөр юм тус болохгүй гэсэнд тэр эмийг ирж ис олов. Олж идэх хүнийг олсугай хэмээвс идүүгээ хамаг могой ил бишч халуун цагт тэр зандан авраг могой ороох хийгээд тэр мэд эмэн тийм ой дотор буй тул зуны цагт түүнд хинбэрч очиж үл болмоо хэмээн айн зовж байхад зурхайч түшмэл өгүүлрүүн. Үүнд шинжээж асан хоёр хүүг илгээвэл авчирч чадмаа. Эс чадавч сайн баатар эрс ба заан морь хэрэгсэл сэлтийг яарвчлан бэлдэх гэсэнд зурхайч түшмэл өгүүлрүүн. Тэр занданг булаан авах бус түүж авах хэрэгтэй тул миний зурсан зурхайн үзэлд гарснаар тэр хоёр хүүгээс өөр хүн явах хэрэггүй буй зай гэсэнд хоёр хүүг ирүүлж хаан зарлиг болов. Та хоёр очиж зандны ойгоос могоон зүрх нэрт зандан авч ирсүгэ. Эс олж ирвэл хүн дээр залхаамуу. Олж авчирвал ихэд шагнамай. Аливаа хэрэгслийг түшмдээс ав гэсэнд түшмэд тэдэнд бур зан хоёрыг өгсөнд хоёр хүн өгүүлрүүн. Бид хоёр их хааны зарсан элч хөтөжгүй үл явмай. Зандангийн ой тэндээс нэг сүм 9,000 газар буй. Хан хөвгүүний өвчин хүндийн тул нэгэн өдөрт 8,000 газар явах цагаан зан унлага өгтүгэ. Иймэрхүү үл хиндэж ирэх болцоогүй тул манай хааны хөвгүүн энэ их төрийг барих буян буу бөгөөд бид хоёр амьд гарах буй болбоос тэр занданг авч ирэх буй зай. Үхээс айх сэтгэл мань хоёрд үгүй тул биднийг түргэн явуулах ажаамуу гэсэнд хөтөж хүн 8 бас цагаан зан унлага өгч явуулав. Тэндээс зандны ойд ойр очиж хоёр хөвгүүн өгүүлрүүн. Бидний 10 хүн хамт очивол бүгд өөхөх болно. Бид хоёр очисүгэ. 21 хоногоос эс ирвэл биднийг үхэж хэмээн хойш буцаж харьтугай гэд өчүүхэн хүнс авч явган явхад тэр 8 хүн өгүүлрүүн. Бид бүгдээр энэ сайн уналгыг хол өөр бус хааны улсад зайлж очиод зан сэлтийг худалдаж амьсыг тижээж нэгэн хэдэн жил амьд явах буюу идүүгээ явхаа дэвч гэсэнд хоёр хүн ин өгүүлрүүн. Энэ ертөнцийн хүний насан охор алив үлдсэн бүгд мөнх бус. Энэ явдалд өхвөл олон амьтны дусын тулд болой. Хааны чадал хүчин их. Тиймийн тул бид баригдвал хамт алагдах болой. Та бүгд сэтгэлээ бүү цаваа. Та нарын сайхан сэтгэлийн үр энэ насанд эс боловч эцэс хойдод нэгэн сайхан жаргал үүсгэх болмай гэд одов. Тэндээс хүүгүүд зандны ойр очин нэгэн хадны хөндөд сууж хамаг амьтны дусын тулд ба ялангуяа энэ явдалд биднийг хортон хоролвоос хилэнц бүү хураасгүй. Бид 7 өдрийн эцэст
Ам бие хайрлалгүй замдны ойд одмай хэмээн сэтгээд очроор огтлогчийг уншиж 3 хонсны маргааш хан гарт шуу тэр эмт зандан авраг могоон ястай хамт тэр хоёр хөвгүүний дэргэд авчирч орхив. Тэр хоёр занданг 10 заан дээр очиж ирээд хаандаа өргөл хаан хөвгүн ба хамаг улсын халуун өвчин арилаад тэр хоёр хөвгүн хамаг эрхийг олгож тэдний 8 хөтөч хүнийг ихэд шагнав. Бас тэр хааны нутагт цагаан зүгийг тэтгэгч нэгэн сайн савдаг эзэлсэн уул байв. Тэр уулын эргэн тойрон амьдран суух, олон улс хиншүү хярвас хийх ба салхи шуурга болоод юм ховор дэрчиг болвоос тэр уулыг хараах, бас хулгайн эд юмсыг тэр ууланд нуух тэр мэтийн уршгаар тэдгээр усууд зарга тэмцэл хэрүүл хийх болсон тэдний буян дороотож ан гөрөөс ба үр жимс үгүй болж үргэлж ган зуд хийгээд элдэн муу яр болсноор тэр орны ойр орчинд очисон хүн амьтныг өхүүлэг хийгээд тэр уулын барааг харсан хүн бүхтэг болов. Хаан зурхааж түшмэлд зарлиг болрон манай оронд муу яр ган зуд болсон юуны шалтгаан бүү гэвэл зурхааж түшмэл үзээд энэ гадаад хорлогч бусаа. Хүн амьтны хувьд оройтсон ч бас манай улсын өөрсдийн үйлдэлсэн үүлээс болсон байна юм. Тэр догшин ууланд сайхан нэр зохион бичиж олон улсыг хиншүү хярвас хийх ба газар ус цагийн салхи шуурга сэлтийг хараах муу үг хэлхийг дасалж тунхаг бичиг зарлаад эс дагвал засгаар тогтоож тушаагаад ийхүү зарласнаа уулнаа өргөх бичиг хийж тамга дараад лус ба савдгийн имээр хүрд хийгээд 100 амттан эдээний хамт хүргэж бичгийг тодорхой дуугаар уншиж өгвөл урдаас үлэмж сайн болно гэвэл тэр ёсоор хүргэж уулнаа хүргэх цаг болсонд нэгэн хүнийг энэ зүйлийг уулнаа хүргэж өг хэмээн тушаавал тэр хүн өчрөн хаан түшмэлээ илчилгүй догшин газар номын дуу сонсволгүй үгснээс энэ засагт өгсүгэ би үхээс үл аймаа гэсэн зурхаач өгөлрөн манай 3900 мужийн улс сүйдснээс шинжээж агсны 2 хөвгүүн хідүү их ачтайж боловч тэднийг илгээс үгэ тэд тэнгийн тул үл явахыг гуйж мэдэхгүй буйзай хэмээсэнд хаан тэр 2 хөвгүүнд зарлиг болрон та хоёрыг үл хайрлах бус гагцхүй зориг чадлыг чинь хэрэгэлмүү гэд догшин ууланд бичиг сэлтийг хүргэж өгөх хүчир шалтгааныг бүрнээ зарлиг болвоос тэр хоёр өчрөн ай хаанаа их хаанаас эхлэн хамаг амьтны хув гişиг доройтойгүй бөгөөс хурж хүргэж болох буйзай хэмээгээд хамаг хэрэгслийг заанд очиж 6 хөтөчтэй явж уулын ойр хүрээд хамаг амьтны дусын тулд ба ялангуяа хорлогч уулын эзэн хорлогдогч амьтнууд та нар биедээ авах үр төлөөс үгүй аштын амгаланг олох болтугай хэмээн зориулж очроор огтлогчийг нэгэн үзүүр сэтгэлээр уншаад нөхөддөөн ийн өгүүлрүүн та нар эндээ хүлээж вэ. Хамт 8 хүн өхвөл биднийг өхүүлэгчийн хилэн зих болно. Бидний амны гарц болох тул бид хоёр өхөвж үл гэмшмүү. Хэрвээ 7 хоногт ис ирвэл биднийг өхөж хэмээн буцаж харихтун гэхэд нөхд нь өгүүлрүүн. Энэ зүйлийг хүргөв хэмээгээд энд орхиж харвал та хоёрын амнаа хоргүй болно гэсэн тэд өгүүлрүүн. Альва худал хуурмаг зүйл энэ насанд ич хөр хойно там дунана. 8 хүн бие биеийг итгэх байтугай нэг хүн өөрийн биеийг итгэх үеэ бэрх. Энэ явдлыг мэдэгдвэл 8 хүн алагдах. Тиймийн тулд бид хоёр явсгүй гэд ууланд хурж их дуунаар бид хааны илч байна. Ирж уулзах тун. Эс эрвэл мэдэв гэдэг дохио өг хэмээн дуудсанд нэгэн гоо үзэгсэлэнтэй хүн ирээд та нар юун улас ирж бүү аимшиггүй бархирав гэв. Бид хааны илч билээ. Чи хэн буй гэвэл би уулын эзэн байна. Танай хаан ямар хэргийн учир илч илгээв гэвэл бичиг ба дахлын хэрэглэл хүргүүлв гэсэн түүнийгээ өг гэвэл уулын эзэн олон тул их хаан хэн бөгөөс таниж түүнд өгнө гэсэнд тэр хүн уулын савдаг Баянбаатар хаан биеэр болон хувлаад олон нөхдийн чуулганаар хүрээлүүлэн ирсэнд тэр хоёр хөвгүүн ёслон мөргөөд бичгийг уншиж дахлын хэрэгслийн хамтаар өргөвөл сайшаан аваад хаанд олон эрдэнэ нөгөө тэр хоёр ямагт барагдахгүй эрдэнэ нөгөө
Тэр хоёр өгөөл рүү улсын их хаанаа манай нөхөр 6 хүн их хаан чамаас сүрдэн аж энд ирж үл чадав. Тэнд ойрхон бөө билээ. Тэд нар хаанд бараалхаж мөргөж болох болов гэсэнд савдаг хаан өгөөл рүү хөвгүүнээ чи сонс. Энэ тойрд олон амьтанд саж үүдгүй дор өөрийн хэл ба дүрс хийгээд бие биеийн үзэж үл үзэх зэргээр тус тусын овог язгууртай амьтан тоо томшгүй билээ. Түүнчлэн ирсэн дайсныг дарсан үнэхээр тулсан бурхад амьтны янз байдал ямар бөгөөс түүгээр цохилдох амьтныг номогдсохноос бус ертөнцийн эгэл үзэж үзэгдэхгүй хэлэлцэхгүй зэргээр тоолошгүй цаглашгүй олон галав нөхцөв. Тийм бөгөөс бид яаж учирсан буй гэвэл та хоёр очроор огтлогчийг ядан болгон уншиж шүтсний буйнаар ийхүү учрав. Энэ судрын эцэстийн аливаа хүчин чадал их. Тийм бөгөөс үхэхгүй урт насны эд шидийг олох буюу гэвэл өвгөр туулсан бурхан болсон бол өгөөлөх хэрэг юм бөө. Тэр 6 хүн надлуугаа уулзвал намайг үл үзмөө. Тэдэнд 5 үе хүртэл үл өгөөрөх эрдэнэ өгөв. Тэр хоёр хөвгүн харж ирээд хаанд эрдэнийг өргөж учир шалтгаанаа өгүүлсэнд хаан душмал байсаж тэр хоёрыг шагнаад тэргүүн түшимдийн ёслолыг олгож хамаг улс даяар эрэхтэй болгов. Түүнээс хойш ганзууд ба алив муу ёргүй болж дэлгэр сайхан болсонд хамаг улс тэр хоёр түшимд хөвгөөнийг өргөн хөндлөв. Тэр цагт мөн муус над зурхааж түшмэл энэ сэтгэрүүн энэ хоёр хөвгүүн мах цуснаас хүний бүтээж үл чадах бэрх үлийг бүтээхийг үзвэл эдний төрөл тэргүүлэшгүйгээс хураасан буйн нь их болов. Эс бөгөөс идүүгээ шүтсэн нэгэн сайн шүтэн буйзай. Ямар ч энэ хоёр хөвгүүн луга нийлэмжтэй явсгай хэмээн санаж тэр хоёр хөвгүүний эрхэнд оров. Бэлгэн чанд хязгаар хүрсэн учроор огтлогчийн ач тусаар эцэг хөвгүүн гурвуулаа хараал хийгээд бомб тэргүүтэн элдэв муу увдас үл чадагдан эцэс бод готох болсон 20 дугаар зүйл болоо. Бас нэгэн муж улсад тангаргийн буг оршиж хамаг нялхсыг цөлбөөд 18 наснаас доош эр эм хүнгүй болов. Тэр бугийг дарахын тулд төв дормоо онлий тэргүүтэн аль тустайг үйлдвэл тэр буг номонд асар мэргэн тул ямар ламын юу үйлдвч түүний адил дуурайн үйлдэх бөгөөд бугийг дарж үл болов. Тэр улсын хаан сэтгэлээр гутарч ийн сэтгэрүүн хаан зарц хамаг улсын үр үндэс тасрах болов. Бибээр энэ улсын хаан ширээнд сууснаас хойш буруу үлийг үл мэдхийн эрхээр үлдэж бурхан тэнгэрийн хилэнц болсон бөгөөс ганц намайг шийтгэх байсан атал ийм улс орноор гашууг зовлон болгох хэрэг юм буйзай. Бөгжөтгөр мөн бөгөөс бусдын хорлол мөн боловч эдгээр олон үйлдсэн ном гүрэн ба арга зал хийгээд тахь тэргүүтнийг үйлдвэл тус дэм үл болмай. Энэ нь миний үүлийн үр буюу ноён баячууд хэмээн сайрхавч буян эсхийвэл хойддоор адаг гуйранчин болох. Тэр мэтэр хаан гэж ихэмсэглэвч албат иргэнгүй болбоос энэ насанд гутамших болох тул энэ олон зовлонтны төлөө зориулж 3 хонсны маргааш төрөл игүүцсүгэ хэмээн бодоод сэм нууц орон дор суув. Тэр хааны зүүдэнд нэгэн бандтай ирж ийн хэлв. Ялхсын их игүүтгэл дор тэнгэрийн хан хурмастаар ялж төгс нүгтсэн бурхны намлсан бэлэг брамидэд тамга дарсан билээ. Тэр брамидыг шүтгвэл магад чадмай. Тэр юуны тул гэвэл ялж төгс нүгтсэн бурхнаар бэлгийн чанд хязгаар хүрсэн учроор огтлогчийг номлохын цагт тэнгэрийн хаан хурмас тэргүүлэн 80 түмэн тэнгэр нар даган байсаж энэ судрыг шүтгсэдийн энэ ба хойд хоёрын нөхцсөн ба ирээдүг хийгээд идүүгээс ямарваа үлсэд зориулж уншуулбал түүний хэрэг тусыг бид бүтээсүгэ хэмээн ам авч тамга дарсны тул болоо химээгээд тэр бандтай үл үзэгдэн одов. Түүнийг тэмдэгтээ тодорхой зүүдлээд нойрноос сэрж лам 3 эрдэнд ачуулахын тулд дахил өргөөд олон бүгдэд тунхаг тарааж очроор огтлогчийг шүтэн уншицгаая. Тэр бүг тонилоод
Ялахсууд аюул зовлонгүй сайн болж урт наслав бэлгийн тянд хязгаар хүрсэн очроор огтлогчийн ач тусаар маш хэрцгий догшин бүгийг тонилгоод үл тогтох нялагсыг тогтоож энэ судрыг айдастад нялхаст гайхамшигтай сайныг илтгэсэн 21-р зүйл болоо. Бас шажин төрийн үүлнээ маш мэрэгэн хүн бөгөөд хүн ба бусдын алив үйл хэрэгт өгөлгийг өгөх асрах сайн сэтгэлд нэгэн хаан байжээ. Тэр хааны нутгийн дунд тэгш сайхан газар нэгэн сүм товойж урган гүйцнийг үзвэл үзэж ханашгүй маш гайхамшигтай нэгэн сүм гарчээ. Дотор нь бурхан шүтэн судар залах ширээ, дахлын ширээ хийгээд хуваргуудын суухт авцсан дэвсгэр тис дараагаар бэлтгэсэн нь маш зохистой бөгөөд ертөнцид үгүй эрдэнэ гэж энд үгүй ажээ. Түүнийг ертөнцийн хүн урлаж хийх байтугай сэтгэж үл хүрэх тийм сайхан ажгүй. Түүний дэргэд мөн нэгэн сайхан байшингийн дотор 100 амттан эдээ ундаа өөрөө бүтсэн тийм сайхан сүмсэл дургаж гарсанд хаан дүшмэд тэргүүтэн хамаг улус үзээд баясч ийм өгүүлэлт рүү. Манай энэ шажин их дэлгэрхийн тулд бурхан тэнгэр өршөөж лусл хавтгууд тийм бүтээсэн сүм ажгүй хэмээн баясалцаад бурхан тэнгэр хийгээд лус савдгуудад ачаалахын тулд дахил өргөл ахуй их үлдээд үгээгүй ядуу дор өглөг өгөөд нэгэн мэрэгэн номч лам дор хаан зарлиг болруу чи сүмд очиж шажин ном буян дэлгэрүүлэхийн угтал ямар үйл үйлдэл зохихыг үлд юу хэрэглэх бөгөөс би түүнийг чинь өгсвэ хэмээн захиж нэг шавьтай нь хамт илгээв. Тэр лам шүн өхөв хэмээн шавин нэрж өгүүлсэнд хаан урд ёсоор зарлиг болж бусад лам нарыг илгээвэл мөн л өхөв. Тэр мэт олон лам нар өөхөх болсонд хамаг улас энэ сүмийн ойр очиж үл болмай хэмээн хол зайлж явах болов. Тэр цагт тэр улсад их нэрлэхүү хөөргөн нэг тийм хувраг байжээ. Тэр олон хүнд дэмий гангалж нэрлэхэж ийн өгүүлж явж гин. Тэр сүм хамаг амьтны тусын тулд хааны буйнаар бүтсэн сүм. Хоосон нэрийг авсан тийм лам нар сууж чадахгүй. Харин үгсээр багаад сүмийг бузар бүртэг болгол хаан ба хамаг улсад муу ёс болгодог. Ай хөөрхий номын утгыг мэдэхгүй зовлон их хэмээдэг энэ болжээ хэмээн өгүүлж явсныг улмаар хаан дүшмэд сонсоод манай улсад нэгэн сайн лам байжгүй хэмээн маш баясаж нэгэн илчилгээж хаан зарлиг болрун өөрөө бүтсэн сумын учир шалтгааныг мэдэж ширээнд сууж чадах сайн лам чамайг гэж сонсов. Чи тэнд очиж юу хэрэглэх бөгөөс түүнийг гүцээр өгнө хэмээн тушааж түүнийг тэргүүн ламын ёсоор сүмд залж хүргэгтэн гэсэнд тэр илч лам дээр очиж хааны зарлигийг хэлбэл тэр лам зүрхэндээ сум туссан мэт айн зовж буйг байгаагаа нууж мэдэгдэлгүй байгаад тэрхүү илчэд хэлв хэд хоногоос очие. Чи хүлээ гэд ийм бодов. Сүмд очиж суувал мөн өхөн буйзай. Хааны зарлигаас давбал бас өөхөх болмай. Оргож яваад баригдал мөн өөхмөй. Идүүгээ миний насны хэмжээ магад болсон ажээ. Ямар ч атгай сүмд очиж өвхвөл үг явдалгүй миний нэрдэж гимгүй хэмээн бодоод элчийн хамт явж 10 хоноод сүмд 3 хоногийн газар очиод тэр лам элчэд өгүүлрүү. Та нар сүмд ойр очиж болохгүй. Хэрвээ мэдвэл таныг угтаж хорлох болно. Эндээс буцахтун намайг ганцаар гэж бүү санаа зовдгой гэсэнд илч буцав. Лам айн зовж яван ядсаар 7 хоногт тэр сүмийн бараа харагдах төдий газар очиход нэгэн довцог дээр сац таливдаг нэгэн байшин байв. Түүнд орвол нэгэн дэвтэр ном баахыг авч үзвэл очроор огтлогч судар байв. Үүнийг үзээд баясаж энэ сэтгэрүүн үхлийн эзний гарт орсон надад очроор огтлогч судар олдсон нь олдгоёо бэрх сайн хувь заяа буюу. Миний энэ нас нэгэнд дууссан тул би хийгээд хамаг амьтны дусын тулд амийг гартал уншицгаая. Энэ судар дор би хэл сэтгэлээ өрөх сугай. Ялангуяа амь тасардал худал хэлхийг төвчий хэмээн би хэл сэтгэлийг өргөж уншаад
Хоноод маргааш нь өлсөж ундаасах нь их болов. Лам ийм сэтгэрүүн. Ямар боловч тэр амтад эдэнээс нэг хантал идээд үхий. Химийн бодож айн эмээлгүй сүмд очиж тэр сайхан эдэнээс идэж ууж ханаад бас ийн хэстгэв. Сэтгэл чи их нэрийг хүсч нэрлэхэн худал үгээснээс болж улмаар өөхөх болсноос бусад хүнээр чамайг хорлсонгүй билээ. Энэ номыг уншихад сэтгэлж ааныхан хямралдав хэмээн сэтгэлээ дарж биеэ цэнэж захираад тэргүүн ламын тавцсан дээр сууж очроор огтлогч судрыг нэгэн үзүүр сэтгэлээр барин уншиж 7 хонсны үдэш тэр сүм гэрлээр дүүрч эцэст нь сүр жавхлан сайтай нэгэн хүн ирж лам дор мөргөөд сууж ийн өгөлрүүн. Айд байна. Номын тогтомдор өчүүхэн чөлөө тавьж миний үгийг сонсон сойрох. Бибээр энэ газрыг эзэлсэн савдаг байна. Бусад олон савдгуудыг тэргүүлсэн ноён би болоо. Манай энэ орны хаан нь бидний л усад өдөр бүр их хэрэгтэй эм сэлтийг номын өглөөр өгдөг. Үүний харьяат 199 муж улас хиншүүх ярус үл хийх тул лус савдаг 8 аймаг бид нарт өвчин дагалгүй удаан жаргасан нь гагцгүй хааны ач тус болох тул ачийг хариулсувай хэмээн сэтгэвээс би энэ хаанд туулсан бурхан болохоос бусд нь гүйцэд тул шажныг ихэд дэлгэрүүлж амьтныг тусалбал үнэхээр туулсан бурхны гутхыг хаан бээр даруй олох болмай хэмээн сэтгээд тэнгэрээс бошиг олж би тэргүүлэн лус савдгууд бид нар бүтээж хаанд өргөсөн сүм билээ. Тийм атал энэ сүмд суухаар ирсэн лам нарын сэтгэл бодол нь цөм сүмийг ургуулагч биднийг хим бөгөөс үнсэн товрог болгоё хэмээн хатуу догшин тарин уншиж занмай. Түүгээр намайг авралж чадахгүй. Тэр юуны тул гэвэл түнчлэн ирсэн бурхад хийгээд мах бодсад мохасад ба ширван бардика боднууд асархуй нэгүүлсгүйгээр бод гутхыг олжээ. Ер нь амьтныг хорлсонгүй бөгөөд бурхны сургаалаас гажуудсан нь доромжлохын үг доройтол луга нэг бас би химээх сэтгэл онол буруудаж газрын эзэн болсон луга 2 төрөл тэргүүлэшгүйгээс одоо хүртэл хураасан буян ном их үйлдсэн дор буруу хор сэтгсэн луга 3 энэ мэт буруу үйл үйлдснээр буйнаа барж тэр лам нар өгсөн болоо. Тойн чи бэлгийн чанд хязгаар хүрсэн учроор огтлогчийг өөр бусад хамаг амьтны дусын тулд ядан болгон уншснаар миний сэтгсэн ёсоор шажин дэлгэрэх болроо. Шажин амьтны дусын тулд энэ сүмдор тэргүүн лам сойроо. Чиний гадаад үлсийг би мэдэж бүтээсвэ гэд одов. Тэр цагт хаа нэгэн түшмэттэй зарлаг бодруу. Тэр сүмд суусан лам өгсөн эсхийг үзэж сүм урдаас ямар байна. Түүнд ямар амтан оршисон дэргийг баатар эрслуга хамтаар очиж сайтар үзэж ирэх хэмээн тэр баатар түшмэл 4 хүнтэй хамт одож сүмд суусан лам луга өвчирч эс өгсөн учрыг асуувал очроор огтлогчийг шүтэж уншсан ба савдаг ноёны өгүүлснийг тэдэн дор нэг бүрний өгүүлбэл тэр түшмлийн сонссон үдснээ хаанд очиж хэлсэнд бүгдээр маш их баярлаж бурхан шүтэн судар ном сэлтийг тэр сүмд залаад маш олон хуургуудыг суулгаж хурал ном үйлдүүлэн номын хурам хийв. Тэр сүмд шажин ном маш цаглашгүй дэлгэрв. Ялангуяа очроор огтлогчийг нэг өнгөлөмж шүтсний буйнаар тэр хааны 199 мужийн улсад цаг бус үхэл зовлон ган зутгүй алив үйлс цүм дэлгэр сайхан болов. Номын чанд хязгаар хүрсэн бэлгийн чанд хязгаар хүрсэн очроор огтлогчийн ач тусаар тэр уншигч лам ба хан хийгээд савдаг ноён сэлт бүгдээр бод гутагт хүрсэн 22 дугаар зүйл болоо. За судрын төгсгөөлд ийм бичжээ. Бэлгийн чанд хязгаар хүрсэн очроор огтлогчийн тус эрдмийн тайлбар үүнийг уншуул бол бичүүл бол 8 түмэн 4,000 номын зохицын тус эрдэм магтан уншсан бүтээсэн буйныг олж энэ насанд нас буян эргэтэн хямар цог зайл дэлгэрч алив үүлс бүтээд эцэс хойд дор бод гутхыг олох
дамжиггүй хэмээн амлажээ. Энэ буйнаар би тэргүүтэн хамаг амьтны бурхны утгыг түргэнээ олох болтугай. Сайн амгалан даруй бүтэж бүхэнд үлзий утга орших болтугай. Мааны бадмай хум хэмээн 7 удаа үгүй л сарва манга лам гинэ. За бичлэгийн хүртэл сонссонд та нартай баярлалаа. Тэгээд минь эхнээс нь бичлэгүүдээ бас засаж оруулахаар төлөвлөж байгаа. Тэгээд эхний бичлэгүүд маань дуу нь нэлээд сул байгаа учраас ирэх сараас бичлэгүүдээ бас засаад чанарыг нь сайжруулад оруулнаа.